За хяналт шалгалт гэдэг бол бас ард түмний эрсдлээс хамгаалж байгаа хэрэгээ. Ард түмний эрсдлээс хамгаалаад хяналт шалгалтыг зөв хийж байгаа бол буруу зүйл ерөөсөө биш. Чи ард түмний эрсдлээс хамгаалж байгаа. Тэгэхээр одоо манай хууль зүйн сайд бол бас энэ ганцтай чинь ганцаардахгүй гэдэг шиг одоо бас хамаг гол ажлыг бас нуруундаа өөрөөд ингээд асуудал шийдэх гэж явж хагаад би бол талархалтай байна. Энэ төрийн хяналт шалгалт гэдэг нэрийн дор хяналтын үйл ажиллагаа явуулж исэн байгууллагуудын хяналт шалгалт гэдэг үндсэн үгний утгыг алдагдулцсан. Түүнээсээ болоод хяналт шалгалтыг ард түмэн буруугаар боддог болцсон юм аа. Тэгэхээр манай энэ баасан дорж дарга бол их ажилсаг хүн. Ингээд ажиллаа ингээд эхлээд хуулиас нь авахуулаад энэ нэг төлөвлөгөөт гэдэг дарамтыг багасгахыг үзэж байгаа юм байна. Тэгэхдээ үнэнээ хэлэх ёстой. Танаа мэрэгжлийн хяналтын байгууллага бол дампуурсан байгууллага болсон. Тэнд байгаа боловсролын 5 байцагч гэдэг чинь диплом шалгахаас өөр мэдэхгүй. Тэр хүмүүс чинь зөвлөж тусалж чадахгүй, тийм оюуны потенциал байхгүй. Хүн тийм нэг өгөгдөл байхгүй болохоор хүн хүсэж чаддгүй юм аа. Наан чин тэр нэг лаборатори байгаа гэсэн, тэр нэг эми. Тэр эмийн лаборатори гэдэг байгууллага чинь малын эмч зогсчоод хүний эмийг дотор нь одоо тэр нөгөө нэг идэвхт байдс, дүүргэц байдс гээд ингээ ангилаа тэрийг нэг их шалгаад дүгнээ зогсно гэж байхгүй. Тэгэхээр хяналт шалгалтыг явуулна гэдэг чинь хүн төвтэй болцсон байхгүй, агуулга төвтэй биш. Субъектив хандлагаар ханддаг. Тэгээд нөгөө зөвлөн туслах гэдэг гоё урайлга бид нар өнөөдөр дэвшүүлж байгаа гэсэн тэг чадах потенциал байхгүй. Баг бүрэлдэхүүн байхгүй. Зөвлөн туслах биш, зөөлөн одоо тийм дарамтладаг байхгүй юу эдгээр чинь. Хүнийг нь. Тэгэхээр хяналт шалгалт явуулаад зөвлөн туслах гэдэг нь юу юм бэ гэхээр харилцаагаа сайжруулаа. Надтай сайхан харилцаа гэдэг нэг юм хэлбэртэй байхгүй юу. Би бас хувийн хөвшил байсны хувьд энэ мэрэгжлийн хяналт чинь бас олон жил дарамтлуулсан байхгүй, тийм учраас хилээд байгаа юм л. Наад нөхдүүд чинь тийм оюуны потенциал байхгүй. Баасан дорж дарга үнэнээ хэлээ. Та нарт одоо ер нь цааштай зөвлөн туслах үйлчлэх боломжтой байна уу? Зөвлөн туслах гэдэг бол ядаж хажуудаа нэг судалгааны байгууллагатай. Тийм бодлого боловсруулдаг байгууллагатай. Одоо энэ их хурлын дарга яриад байгаа энэ биг дата төр анализ хийдэг чадвартай хүмүүстэй байж хүнд зөвлөн тусалдаг юм аа. Зөвлөн туслах гэдэг бол судалгааны байгууллага дээрээ суурилж явдаг ажил. Тэгэхээр салбар болгоныг мэддэг нэг хэд хэдэн хүн суучаад тэгээ байгууллага болгон дээр очоод төлөвлөгөөд шалгалт гэдэг нэрийдлэр дарамтлаад байх энэ асуудлыг цэгцэлээ гэдэг санаачлах бол маш зөв. Тэгээ ер нь одоо бүгдээрээ нэг зүйл дээр тохирёо. Одоо энэ хууль зүйн сайт бас байна. Энэ мэрэгжлийн холбооны хуулиа гаргая. Энэ зөвлөн туслах үйлчилгээ үзүүлдэг ажлуудыг энэ мэрэгжлийн холбоодод өгөө. Төр бүгдийг чаддаг байдлаа болиё. Өнөөдөр хуульчдын холбоо, өмгөөлөгчдийн холбоо ажиллаж болоод байна. Үүн шигийн салбар болгонд байгаа баахан хөгжлийн төв мөв гэсэн нэртэй эсвэл энэ мэрэгжлийн хяналтын байгууллага дээр байгаа тэр олон газар бүтцүүдийг бүгдийг нь чаддаг мэддэг хүмүүст нь өгөөд мэрэгжлийн холбоогоор нь хөндлөнгийн хяналтыг хийлгээд зөвлөн туслах үйлчилгээний бичиг баримтыг аваад ингээд ард түмэн бидний эрсдлээс хамгаалах гэж энэ төрийн хяналт шалгалт ажилтгийм аа. Энэ шалгалт авсны үр дүнд биднэрт ийм сайн одоо зөвлөмж ирлээ. Энэ зөвлөмжийг үндэслээд би ажлаа ингэж сайжрууллаа гэд зогсчихдаг юм хяналт шалгалт гэдэг нэрийг зөв авч явахгүй бол Монгол хэлний хэдэн үгс бол одоо сүулдэ үн цэнэ алдсан. Хяналт шалгалт гэдэг чинь айдс үүсдэг. Энэ хяналт шалгалтыг чи хийлгэх гэж хүмүүс өөрсдөө хүсэж хяналт шалгуулдаг шүү. Зөвлөгөө авах гэж гадны улсуудад бол. Тэгэхээр ер нь хичнээн байгууллага зөвлөөд хэдэн хүлээж аваад хэдэн яаж сайжраад ямар үр дүн гараад байна вэ гэдгийг л одоо өнгөрсөн хугацаанд яаж харваа гэдгийг би бас баасан дээр дараа асуумаар байна. Үнэнээ л хэлэх хэрэгтэй. Боломж юу байгаа юм уу цаашд? За, Бархуугийн баасан дээрч 82. За, учрал гишүүний асуултанд хариулъя. Зарчмын хувьд би учрал гишүүнтэй санал нэг байна. 2002 онд мэрэгжлийн хяналтын тухай хууль батлагдсан. Одоо яг 20 жил болж байгаа. Яг энэ хуулиар төрийн хяналт шалгалт гэдэг өөрөө яг бидний нэр томьёоноос эхлүүлээд энийг засах нь зүйтэй гэж одоо шинэ хуулиар харж байгаа. Хяналт гэж юу юм, шалгалт гэж юу юм? Хяналт шалгалтаа бид нэр цуг ойлгоод байдаг. Олон улсад бол хяналтан тусдаа, шалгалтан тусдаа гэдэг энэ зүйлүүд байгаа юм. За, манай байгууллагын хувьд бол асуудал байгаа юу гэвэл байгаа. Манай байгууллага бол төрийн бус байгууллага. Тэгэхээр энэ юунес яг ямар учраас энэ зарим төрлийн хяналт шалгалтыг зогсоох болов? Ягаад эрх зүйн орчны асуудал яриад байгаа нэг өөрөөр учрал гэсэн маш олон хүчин зүйлээр шалтгаалтаа. Нэгт хууль байна. 800 гаруй хууль үйлчилж байна. 113 хууль манай мэрэгжлийн хяналт байгууллагад хамааралтай. Гисэн хэдийн боловч ахаад 300 200 гаруй хууль дээр хяналт шалгалтыг хийн шүүгээ давхардуулж олгодог. Жишээ нь яг тантай би одоо тэр мэрэгжлийн холбоотой үед бол 100% санал нэг байна. Энэ эрсэл багта мэрэгжлийн хяналтыг тэр мэрэгжлийн холбоотод нөхөстө. Аялал жуулчлал, кино урлаг,
тий одоо тийм одоо нарийн мэрэгжлийн юмнуудын ялангуяа мэрэгжлийн холбоот нөгөө хяналт шалгалтаа хий. Тэнд нь аа төрийн хяналт шалгалт хэрхэн яаж одоо хамтарч ажиллах юм. Энэ бол яг олон улсын чиг хандлагын чинь манай хуулийн концепц яг ийшээ явж байгаа. За тэгээ манай хүмүүсийн мэрэгших ёстой 2002 оноороо одоо байгаад байж болохгүй. Мэрэгжлийн хяналтын байгууллага болон бусад төрийн хяналтын чиглэлийг хэрэгжүүлдэг байгууллагуудын хувьд одоо хууль тогтоогчд болон засгийн газрын хувьд нийгмийн асуудлын, санхүүгийн асуудлын, ажиллах таатай орсын хууль эрх зүйн зөв оновчтой шийдлийг хийж өгөхгүй бол мэрэгжлийн хяналтын байгууллага шалах гээд тавьчихдаг хуулиуд дээр маш олон үйл дээр. Жишээ нь би ганц жишээ хэлье л дээ. Хог хаягдлын тухай хуулийн тогтоомжийн хэрэгжилтэд бүх шатны засаг дарга хяналт тавь, цагдаа хяналт тавь, хог хаягдлын болон олон нийтийн байцаг хяналт тавь, тэгээ болон мэрэгжлийн хяналтын байцаг хяналт тавиа гэж хэлдэг. Кино урлагийг дэмжих тухай хууль дээр мөн адил соёлын яам хяналт тавь, соёлын газар тавь, зөвлөн тавь, мэрэгжлийн хяналт тавь гэдэг. Эднийг бол ерөөсөө яг тэр олон нийтийн байцагчны юм мэрэгжлийн холбоот нь хийх боломжтой болчихоо. Тэгэхээр энийг үе шаттайгаар учрагч шинэ хууль эрх зүйн орчин зүв болгоод дараа нийгмийн асуудлын одоо мэрэгшүүлэх тэр албаа хэсэг төрийн албаа албаа хэсгийн одоо нийгмийн асуудлыг анхаарахгүй бол анхан шатндаа учрагч шинэ үнэхээр хүнд байгаа. Иннээсээ болоод янз бүрийн авилга албан тушаалын асуудалд оролцож байгаа албаагч байгааг үл байгаа. А гэхдээ 100 мянган мянган үнэнчээр шударгаар ажиллаж байгаа албаагч мөн байгаа. Тэгэхээр энийг ингээд цогцоорн шийдэхин төлөлт энэ төрийн хяналтын төр хугацаанд зогсоо. Дараа нь 5 сард хууль эрх зүйн орчны 2 дугаар шатаар нь шийдэж өгөө. Ингээд шийдчихээ дараа нөгөө төрийн албаагчаас нэгтгэж хүлээлгдэх хариуцлага хийе гэдэг зүйлүүдийг юм уу шаттайгаар хийж байгаа юм аа. За учир гүшүүн 1 минут одолж. Хууль болгон дээр мэрэгжлийн хяналтад чиг үүрэг нэмэгдүүлж байгаа. Дээрээс нь санхүүгийн зохицуулах ороо гэж ачаагаа даахгүй нэг байгууллагатай болсоо. Одоо бүгдийг мэддэг байгууллага гэж юу аах вэ? Тэгэхээр энэ мэрэгжлийн холбооны хуулийг одоо хурдан гаргаж төрийн цомхон чадварлаг албатай болмоор нь ажиллаж байгаа хэд нь бас цалин хөлснө хангалуун сэтгэл ханамжтай ажиллах болцоог нь бүрдүүлэх юм бол бүрдүүлэхгүй бол ийм бага цалинтайгаар ажиллахгүй шүү дээ. Тэгэхээр цомхон чадварлаг албатай болохын тулд энэ нарийн мэрэгжлийн асуудлыг мэрэгжлийн холбоонд өгөөс өөр гарц واخ. Дээрэс нь энэ залуучууд заавал төрд орж ажиллах сонирхолч багсах юм бил. Мэрэгжлийн холбоонд ороод ажиллаад гүйцэтгээд хөндлөнгөө эксперт хийгээд. Тэгэхээр одоо ингээд одоо Нямба сайд байна. Энэ мэрэгжлийн холбооныхоо хуулийг тэр холбооны хууль мөлтөгө хилцээд одоо явахгүй бол маш олон хуулиар ингээд давхурлууд орж ирээд байгаа байхгүй юу. Тэгээ мэрэгжлийн холбоонд нь өөх асуудлыг шийдэхгүй бол төр дээр бүх асуудал үүрэгдээд байна шүү. Загшгүй юм батар гш. Сайд. За баярлалаа. Би уучрал гишүүний хэлж байгаатай санал нэг байна. Бид ер нь их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд бид нар нэг ийм зүйл дээр л яг санал бодлоо нэгтгэмээр байна. Энэ баруунд бол NGO гэж байгаа, тийм ээ. Манайх TBB гэдэг байгаа. Тэгээ засгийн газраас сая холбооны эрх зүйн байдлын тухай хууль, сангийн эрх зүйн байдлын тухай хууль өргөн барьсан. За уучрал гишүүн нарын өргөн барьсан мэрэгжлийн холбоодын тухай хууль гэдээ бас өргөн баригчаад байгаа. Тэгэхээр одоо их хурлын дараа нөгөө холбооны эрх зүйн байдлын тухай хууль, сангийн эрх зүйн байдлын тухай хуулийнхаа хилц хэсгийг шийдчихвэл уучрал гишүүн болон засгийн газар хууль санаачлагчийн хувьд хилц хэсгээ шийдсэний дараа төслүүдэд нэгтгэхэд явах асуудлыг нэг талтаа нэг гаргаж ярьмаар байгаа. Нэгдүгürt. Хоёрдугаарт ер нь бид энэ нийтийн эрх зүйн субъект засгийн газартай зарим чиг үүргээ хуваалцдаг ийм нийтийн эрх зүйн субъектийн эрх зүйн байдлаа нэг тодорхой болгох ийм ажил байна. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн тогтмын дор чандын урилгаар хаан улд үргийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд ажлын амжилт, сурлагын амжилт эрүүлэнх аз жаргал сайн сайхныг улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс хүсэрэе. Нэг тойрогч хамт өчтөн шүү дээ. За одоо Нанзлын Наранбаатар гишүүн асуулсан. За